Сайн байцгаана уу? Намайг Батзориг овогтой Батнаасан гэдэг боловсролын зэрэг магистр, мэргэжлийн зэрэг Монгол Улсын заах аргач, Дорнод аймгийн Батот сумын ерөнхий боловсролын сургуульд бага ангийн багшаар 16 дахь жилдээ ажиллаж байна. Анги удирдан ажиллахдаа хүүхэд бүрийг өөртөө итгэлтэй, бие даан ажиллах чадвартай иргэн болгон төлөвшүүлэхийг хичээн ажиллаж байна. Хичээл эхлэхийн өмнө 5 минутын уншлага хийж хэлэлцээ. Ингэснээр сурагчдын унших чадварт нь ахиц орж байна. Хоёр хүн мартаж гэрнэ, 20 хүн мэдэж гэрнэ, Ангийн сурагчтай холбоотой олон төрлийн судалгааг зохих журмын дагуу гаргаж, тэдний авьяас сонирхлыг нь дэмжин олон нийтийн ажилд идэвхтэй хамруулдаг бөгөөд жил бүрийн зохион явуулдаг сургуулийн намрын спартакиад, уран жиргээ, Ундармал авьяас урлагийн наадам зэрэг уламжлалт тэмцээнүүдэд анги хамт олноороо амжилттай оролцдог. Амжилтаас товч дурдвал намрын спартакиадад тэргүүн байр, Ундармал авьяас урлагийн наадамд хамтлаг бүжгийн төрөлд нэгдүгээр байр, гоцлолт дууны төрөлд нэг, хоёр, гуравдугаар байр, хамтлаг хөгжмийн төрөлд хоёрдугаар байр, сургуулийн аварга шалгаруулах үндэсний бүхийн тэмцээнд сурагч Хангай гуравдугаар байр, Кенгуру болон математикийн төрөлжсөн олимпиадад сурагчдаа амжилттай оролцуулсан. Суралцагчдыг зайнаас бие даан суралцах орчныг бүрдүүлэн Word, Word, Zoom, Google Meet, Kahoot, Canva зэрэг программыг ашиглан цахим хэрэглэгдэхүүний даалгаврын санг бүрдүүлдэг. Даасан ангийн сурагчдыг номтой нөхөрлөх, номын тэмдэглэл хөтлөх, үлгэрч хүүхэд аянд анги хамт олноо тогтмол хамруулдаг. Сургууль болон ангиас зохион байгуулж буй үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Үүнээс товч дурдвал эцэг эхийн дунд зохион явуулдаг волейболын тэмцээн, номын сангаас зохион явуулсан том номын уралдаанд идэвхтэй оролцсон. Багш Батнасан нь манлайлах чадвартай, ажлын бүтээмж өндөр, хүүхэд бүрийг хөгжүүлэх үйлсэд санаачилгатай ажилладаг багш болохоо таниулж 2014 онд Алтан эрдэнэ, 2017 онд арга зүйч багш, 2020 онд багшийн алдар, 2023 онд ахлах багш, 2024 онд боловсролын яамны жуух, 2022-оос 2023 оны хичээлийн жилд зохион явуулсан олон улсын логик пазлын тэмцээнд 3 дугаар байранд шалгарч, улсын уралдаанд амжилттай оролцсон. Оюун ухааны үүдийг нээж ухаарлан үрийг суулгадаг бага ангийн багш мэргэжлээрээ би үргэлж бахархдаг. Мэргэжил мэт багш нартаа ажлын өндөр амжилтыг хүсье.